Есөн цагаан хүсэл. Есөн хүслийн ерөөлийг өдөр бүр сонсож, чангаар дуудан уншиж, сэтгэлдээ багтаан биелэл болгоорой. Эрүүл энхийн хүсэл. Эрүүл биед саруул ухаан оршино. Эрүүл энх явхаас илүү эрхэм дээд жаргал үгүй хамаг монголчууд минь шидтэй монгол хүнсээ шил цонгож хэрэглээд, агаар усандаа ариусаад, амьсгал бүрдээ уужраад, хөнгөн шингэн байж, хөлөө чилээгүй байж, хэнүүн тэгш байж, тэргүүн нь өндөр байж, эв нь нэгдэн, насан туршдаа эрүүл энх саруул сайхан, эрч хүчээр дүүрэн, өнгө зүсээр тунгалаг явахын эрхэм нэгэн хүсэл нь биелж дүүрч явах болтугай. Эдийн хүсэл. Эдийн хишиг эзэндээ, эрдийн хишиг оюундаа. Эд гэдэг хүний энэ биеийн хэрэгцээ эхээс унасан цагаас энэ насан туршийн хэрэглээ билээ. Өргөө гэрт нь тохилог, өөрийн биед нь тухлаг, өмсдөг зүүдэг нь бүрэн, үздэг халиадаг нь бэлэн, иддэг уудаг нь элбэг, эдэлдэг хэрэгэлдэг нь бүрэн, дундуураа дүүрэн, хурдан унаатай хур хөрөнгөтэй, хувь хишиг нь арвин байж, сөрөг тал нь өсөж, сүү цагаан дялхаж, ам нь тустай, алтай хангайдаа өргөлтэй, эх дэлхийдээ ээлтэй, эзэн оршихуйдаа энэрэлтэй, эдийн тэнгэрт ивээгдэж, нүнжиг дүүрэн нүүрийн буянтай явах эдийн хүсэл тань биелж дүүрч явах болтугай. Танин мэдэх хүсэл. Мэдлэг гэдэг мянган үгийн тагилаа. Мэдэхгүй гэдэг мянган үгийн тагилаа. Хүмүүн гэдэг нь ухаан орох цагаасаа учир эхийг мэдэж орчин тойрноосоо эхлээд олон зүйлийг таньж амьдралын суурь чадвар, арга ухаанд суралцдаг билээ. Хотол олон та бүгдийн хорвоогоос тайллаа олж, сав ертөнцийг таньж, сайн мууг ялгаж, жам ёсыг таньж, жаргал зовлонг ухаарч, өв соёлоо таньж, өвгдийн ухаанд нэвтэрч, тархи оюунаа тэлж, таньж мэдэхийн хүсэл тань биелж дүүрч явах болтугай. Харилцан хамтрахын хүсэл. Олонний хүч оломгүй далай гэнэ. Олонтой болж баянтай гэнэ. Хүмүүн болгонтой хүндэтгэлтэй сайхан харилцаад, хүсэл зоригоо мэдэлцээд, хүч чадлаа нэгтгээд, арван хуруу шигээ нийцээд, адгасан шагаа шигээ багцраад, ажил үйлэндээ нэгтраад, дэмэн дэмэндээ дээс мэт эрчилж, дэлгэрэх үйлсийг дүүргэж, халуун бат итгэл дор харилцан нэгдэж, хамтран бүтээхийн хүсэл тань биелж дүүрч явах болтугай. Ганц мод гал болдоггүй гэнэ. Ганц хүн айл болдоггүй гэнэ. Ханийн хүсэл. Хос хосоор туулах хорвоо ертөнцийн жамаар арга билгээр тэгшрэх амьдралын хуулиар аавын голомт залгаж хөвүүн үрийн ёсоор айлын гал бадраах хүүхнүүдийн заяагаар зан сайтай ханилж заяагаа өргөж, удам сайдтай ханилж угсаагаа тэтгэж, уулсдаа өрх нэмж, уул усандаа өргөл нэмж, өргөө гэрийн хос багана нь болж, өргөн хорвоог туулах хос жигүүр нь болж, өнгө хорвоод эгшиглэх хос аялгуу болж, өр зүрхний итгэл хос амраг болж, хайр харандаа бэхжиж, хамтын зүтгэлдээ дэвжиж, ханийн хүсэл тань биелж дүүрч явах болтугай. Эзэн эрхийн хүсэл. Дуудах нэрийг эцэг эх өгдөг, дуугарах алдрыг өөрөө олж авдаг. Үгээр нь шинжиж, үйлсээр нь танина. Аав ээжийн үрс болтор ажил мэргэжилдээ эзэн болоод, авьяас чадвараараа тодроод, тогтоогоод, аймаг улсдаа хүчээ өргөөд, ард түмнийхээ хүндэтгэл хүлээгээд, төрдөө түшигтэй, тэнгэрт үнэтэй, газар гавьяатай, галтай цогтой, олныг оройлж, түмнийг түүчээлж, хүмүүний дайтай хүмүүн явах эзэн эрхийн хүсэл нь биелж дүүрч явах болтугай. Үрийн хүсэл. Үртэй хүн нь жаргадаг, үндстэй мод нь нахиалдаг, хайр дээр чинь хайр нэмж, халуун бүлд чинь жаргал нэмж. Биеэс тань биелэх, билиг оюунаар тань хүмүүжих, удмыг чинь залгаж, ургийг тань тэтгэж, ухааныг чинь өвлөж, учгийг тань үргэлжлүүлэх, алдар нэрээр чинь овоглож, ард түмэндээ танигдах, өвчлөхөд тань өргөж асарч, хөгшөрөхөд нь хөлийг тань хучих, хүрээгүй газарт нь хүрч, хүслийг тань гүйцээх, очоогүй газарт нь очиж, оюуныг чинь залгах, охинтой хөвгүүнтэй болж, олон сайхан үр садтай болж, өнөр өтгөн болж, ил хүйтэнд ээн тэгш явах, үрийн хүсэл чинь биелж, дүүрч явах болтугай. Энх-Амгалангийн хүсэл. Нуур амгалан бол нугас амгалан, түр түвшин бол түмэн олон амгалан. Их Монгол улс минь энх амгалан, элгэн саднаараа сэтгэл амгалан, төр улс минь түвшин амгалан, түмэн бодис нь төгөлдөр амгалан, гал усны аюулгүй, газар тэнгэрийн шалтаггүй, гай зовлон тахалгүй, гадаад дотоодын дайсангүй, амар амгалан, ашид мөнх, оршин тогтнох энх амгалангийн хүсэл нь эгнэгт биелж дүүрч явах болтугай. Мөнх оршихуйн хүсэл. Огторгуйн салхи нь оосоргүй, орчлонгийн түмэн мөнхгүй гэнэ. Хүмүүн үүсхээс аваад хөх монгол оршихоос эхлүүлээд төдийгөөс өдий хүртэл төчнөөн олон зуун мянган жилийг өртөөлөөд тэр хүчирхэг өндөр дээд эсийн үргэлжлэл нь болоод өнөөдөр бид энд оршиж л байна. Хөх монголчууд нь цугаараа хөрсдийн хаан ч үр удмаар нь үргэлжилж, үйл бүтээлээр нь үргэлжилж, үлгэр түүхээр нь үргэлжилж, үлдээж өвлүүлэх эх сайхан орон, эрхэт нандин соёл өв бүхнээр нь үргэлжилж, мөнх оршихуйн хүсэл нь биелж дүүрч явах болтугай. Мөнх тэнгэрийн хүчин дор авгай их суу залын ивээл дор Монгол түмэн минь заяа нь өндийрж, зам нь тэгширч, ерөөл бэлэг дэлгэрч, есөн цагаан хүсэл нь тэгш дүүрэн биелж байх болтугай.